За энэ толимог тоо болон засаг дахь бутархан хосуудыг өгсөн байна. Ингээд би хос тоо бүрийн аль нь их байгааг олъё. 1 бүхэл 8-ны 7, 10-ны 39. За дараах үйлдэлийг чи цээжээр хийж чадна. 10 нь 39-д багтана гэдэг нь ойлгомжтой. Харин би үүнийг энд өччихье. 10 нь 39-д 3 удаа багтана тийм үү? 3 ширхэг 10 багтаж байна. Бид 10 нь хамгийн ихдээ хэдэн удаа бүхлээр багтахыг олох гэж байгаа. Тэгвэл энд 4-ийг бичих боломжгүй. Яагаад гэх юм бол 40 болчих шүү дээ. 39-оос хэтэрч байна тийм үү? 3 10-ын 30 тэгээд 9 үлдэгдэл гарч байна. За илэрхийлэл болгож бүгдээрээ энд өчье. 10-ны 39 гэж бичихийн оронд 10-ны 30 дээр нэмэх нь 10-ны 9 гэж өчөж болно. За 10-ны 30 гэдэг маань 3. Тэгэхээр энэ нь 3 бүхэл 19-тэй тэнцэж байна. За цээжээр тооцох боломжтой байгааз чи 10 нь 39-д 3 удаа бүхлээр багтах бөгөөд 9 үлднэ гэж шууд хэлж чад. Тэр нь 10-9 болно. За үүнийг цээжээр хэлбэрхан хийх боломжтой. За одоо тэгэхээр бүгдээрээ жишиж чадна. Эхлээд зөвхөн бүхэл хэсгүүдийг нь сонирхъя. Энд 1 бүхэл, харин энчээ 3 бүхэл байна. За 3 бүхэл 19-тэй 1 бүхэл 8-ны 7-г жишээ шүү дээ. Мэдээж 3 бүхэл 19 нь их байна. Энд 1-ийн оронд 3 байгаа учраас 1-ийг баг гэсэн тэмдэг тавина. За их багын тэмдгийн задгай тал нь их тоог заадаг, харин үзүүр нь бага тоог заадаг тийм үү? Үзүүр нь ямагт бага тоогоо зааж байдаг. За бүгдээрээ дараагийн жишээг бодъё. 4 бүхэл 8-ны 7 ба 9-ний 49. За ингээд энэ тоог холимог тоо руу шилжүүлнэ тийм үү? 9 49-д 5 удаа бүхлээр багтана. 5 9-ийн 45 шүү дээ. За тэгэхээр чин үлдэгдэл нь 4 гарна тийм ээ? Тэгэхээр үлдэгдэл нь 4 учраас 5 бүхэл 9-ний 4 болно. За өмнөхийн адилаар зөвхөн бүхэл хэсгүүдийг нь авч үзье. Мэдээж 5 нь 4-өөс их. Ийм учраас 4-өө бага гэж тэмдэглэе. Тэмдгийн үзүүр тал нь бага тоог, задгай тал нь их тоог заана тийм ээ. Одоо бүгдээрээ 2 бүхэл 2-ны 1 болон 10-ны 11-ийг жишээ. За 10 нь 11-д 1 удаа бүхлээр багтана, харин үлдэгдэл нь 1 байна. Ингээд 1 бүхэл 10-ны 1 боллоо. Энэ нь 2 бүхэл 2-ны 1-ээс илэрхий бага юм. Зөвхөн бүхэл хэсгүүдийг нь л харахад хангалттай байна тийм ээ. 2 нь 1-ээс их. Ингээд задгай тал нь их тоог заах уу, бага тоог заах уу гэдгээс санаад их тоороо харуулж тэмдэглэнэ. Имээс ингэж чинь. За имээс 2 бүхэл 2-ны 1 нь 10-ны 11-ээс их боллоо. Үзүүр тал нь бага тоог зааж байна тийм ээ. За одоо 5 бүхэл 9-ний 4, 7-ны 40-ийг жишээ. За 7-40-д хангалттай багтана тийм ээ. Үүнийгээ бичье. 7-40-д 5 удаа бүхлээр багтана. Ингээд үлдэгдэл нь 5 гарна. Учир нь 7 5-ын 35 тийм ээ. Тэгээ 40 гарахын тулд 5 дутж байгаа. Энэ нь 5 бүхэл 7-ны 5 гэсэн үг. За би яг эд шид хэрэглэж байгаа юм шиг харагдаж байгаач үнэн эрэхтэй зүгээр л бутархайг задлж байгаа юм шүү. Би зөвхөн 7-ны 40 нь 35 дээр нэмэх нь 5, 6-ны доор 7-той тэнцүү гэж хэлэх гэсэн юм. Энэ нь энэ тооноос бага байх 7-гийн хамгийн их хуваагдагч юм. Мөн үүнийг 7-ны 35 дээр нэмэх нь 7-ны 5 гэж бичиж болно. За ингээд 7-ны 35 нь энэ 5 болсон байна. Харин 7-ны 5 нь энд 7-ны 5 хэвээр байна. За энэ хүү жишээнд 2 холимог тооны бүхэл хэсгүүд нь тэнцүү байгаа нь сонирхол татж байна тийм ээ. 5 ба 5. Харин ингээд бүгдээрээ холимог тоонуудынхаа бутаргай хэсгүүд рүү анхаарал хандуулах шаардлагатай болж байна. Одоо бүгдээрээ 9-ний 4-ийг 7-ны 5-тай жишээ. Эдгээрийг жишгэхэд гэдэг арга байдаг. Бутаргайнуудаа ижил хуваартай болгоно. Энэ нь үнэхээр хамгийн хэлбэр арга юм. 9 ба 7-д хоёуланд нь хуваагддаг хамгийн бага тоог олвол ижил хуваартай болгож чадна тийм үү? Эдгээр тоонуудад ижил хуваагч байхгүй. Иймд хамгийн бага ерөнхий хуваагдагч нь тэдгээрийн үржүр байна. Тэгэхээр чин 7 9-ийн 63 учраас 9-ний 4-ийг 63 хуваартай болгож очих хэрэгтэй. Хэрвээ бид хуваарийг 7-оор үржүүлэл хүртүрийг ч мөн адил 7-оор үржүүлэх хэрэгтэй болно. Тиймээс хүртүр 28 болно. Одоо бүгдээрээ 7-ны 5-ыг 63 хуваартай болгоё. Бид хуваараа 9-оор үржүүлэх хэрэгтэй. Дараа нь бүгдээрээ хүртүрээ ч мөн адил 9-оор үржүүлэх хэрэгтэй. 5 9-ийн 45. За одоо жишгэд хэлбэр боллоо. Мэдээж 63-ны 45 нь 63-ны 28-аас их. Тиймээс ингэж тэмдэглэнэ. Учир нь бүхэл хэсгүүд нь тэнцүү байгаа. Бас 7-ны 5 нь 63-ны 45-тай тэнцүү, 9-ний 4 нь 63-ны 28-тай тэнцүү шүү дээ. Тэгэхээр 5 бүхэл 9-ний 4 нь 7-ны 40-өөс бага боллоо.
9-4 ба 7-5 2-ыг жиших өөр нэг арга нь эхлээд 9-4 ба 7-4 2-ыг жиших арга юм. Эдгээрийн хүртвэрүүд нь тэнцүү байна, тийм ээ? Энд байгаа хуваар нь энэ хуваараас их байна. Хэрвээ хуваарт байгаа тоо буюу хуваалтын тоо хэсэг тутам бутархай нь багасна. Бутархай утга нь бага байна гэсэн үг. Юм учраас баруун талд байгаа энэ бутархай нь 7-4-өөс бага байна. Мөн 7-4 нь 7-5-аас бага. Эндээс 9-4 нь 7-5-аас бага гэдг нь шууд харагдаж байна. Ингээд бүгдээрээ өмнөхийн адил үр дүнд хүрлээ.